За. Зөвлөл иргэдийн төлөөчтэй хуралт бол байх шаардлагагүй гэж бодож байгаа юм аа. Угаасаа энэ хурлын одоо хуралдуулах бэлтгэл ажлыг хангах хурал хоорондын одоо үйл ажиллагааг зохицуулж байх үүрэг бол хурлын ажлын албанд байгаа учраас энэ үүрэг функц нь бол давхцаж байгаа. Нөгөө төгөөр иргэдийн төлөөлөгчтэй хуралт ч хороо гэсэн бас энэ давхар бүтэц байгаа шүү дээ. Тийм учраас энэ хорооны одоо үндсэн чиг үүрэгт хороогоо харин одоо тодорхой 7-11 хүний бүрэлдэхүүнтэй одоо байгуулад тэгээд одоо энэ нь ажлын албатайгаа одоо хамтарч ажиллаад хурлын дарга нахлаад ингээд одоо хурлаас хурлын хооронд тодорхой асуудлуудыг бэлтгээд ингээд иргэдийн хурал нь бол хамтын зарчмаараа удирдлагын нэг удаа хуралдаж хамтын зарчмаараа шийдвэрээ гаргаад ингээд явдаг хувилбар нь бол зөв байхаа. Зөвлөл бол тийм нэг эрлийз одоо ямар бүтцтэй ямар үүрэгтэй байх нь одоо мэдэгдэхгүй ийм одоо нэг ийм завсрын байгууллага бий болчиход байна.